За 121 эхлэе. За энэ утгыг нь болно гэж бүгд төр. Тэгэхээр эндээс яг вэ гэхээр дээрээс нь 6-8 нь хамгийн бага юм. Хаалтан сарахчвал 10-аас маань 6-2 зэрэг 6-8 тэрч гаргасан ч нэг үлтнэ. Хуваар дараас 6-8-ыг гаргах чинь тэгэхээр 6-9-с 6-1 6-8-аас нэг үлтчихнэ. Энээр хураагдлаа. 36-аас нэгслэв 35 6-д нэг нь 7 6-д 5. За тэгэхээр зөв хариу нь за 5 гэсэн энэ хариу байна. За дараа нь эндээс бүгдээрээ хүртэл дээрээс нь 3-7 гарах чинь тэгэхээр 2-ийг шин 7-оос нь 3-1 3-7 чинь нэг үлтэнэ. За хуваар дараа нь зэрэг зэрэг төшөлдөж бүгдээрээ энэ хариу үржүүлнэ. Тэгэхээр энэ маань хэд болох юм гэсэн нь 9 зэрэгт. За энэ хоёрыг хураачнаа. Тэгэхээр энд бол 5-ыг үрчин 3-ын 9-өөс 2-өөсөд 7-аас 2 зэрэгт 6-аас 1-схад 5. 5-д нь хураглаа. Дээр нь 1 доор нь 9. Тэгэхээр энэ маань 9-ний 1 гээд энэ хариу. За энийг бас хэлбэрлэхэд бол бүгд тэ 5-ын зэрэгт болохоор байгаа хгүй 25 5-ын квадрат гэчээ. Хас 2 зэрэгт 5-ын 4 маань бэжиг. За 125 маань болохоор 5-ын 3 зэрэгт гадуураа хас 2 зэрэгт дахиад 3-ний 1 зэрэгт. За зэрэг зэрэгт шилжүүлж үржүүлнэ. Үрчгэн 5-ын 4. Хувааж энэ зэргүүдийг нь бүгд тэ үржүүлнэ. За ингээд үржүүлнэ. Тэгэхээр энэ дээрээс болохоор 5-ын хас 4-өөр ихээр 0. Хуваар нь болохоор зэрэгүүдийн хооронд үржүүлж байгаа чинь 5-ын хас 2 зэрэгт. 1-ийг бахан 5-ын хас 2 зэрэгт. 5-ын хас 2 маань хүртэл дээр гараад 5-ын 2 болоод манай хариу нь 25 гэсэн хариу байна. За энд нөгөө манай C-д сүлийн хэлбэрд нь гараагүй байгаа шүү. Яг их дээрэс нь болохоор таад ингээд 6 дахь хуудсыг нэхэд энэ 3 дахь хутга нөгөө. Тэгэхээр яг ийж бүрнээр хариу нь харагддаг шүү. Нүглийн төвийн айтан банкнаас харчаарэ. За 64 бол 2-ын 16 бол 2-ын 4 зэрэг. Тэгээд 4-ний 3 27 бол 3-ын куб. Тэгээд 3-ний 2 зэрэгт 25 бол 5-ын квадрат. За зэрэг зэрэг төшөл юм чинь бүгд тэрийг үржүүлчих. Тэгэхээр 2-ын куб нэмэх нь 3-ын 2 зэрэгт хасах нь 5. Тэгэхээр 8 9 хасах нь 5. Тэгэхээр 4-ийг нэмээд 100 хариу 12 буюу R байна. За нэг хэлбэрчлэхээр бүгд ихэл тодорхой үржүүлнэ. Энэ бол 8-ний 9 хасах нь энэ хэрэгтэн 9-өөс 9 гарч 8 8-оос кубээс харахаар 2. Тэгэхээр зөв хариу 2 гэсэн зүйл заанд гараг байна. 2 гарах шүү. За тоог 12-оор нэмэгдүүлэхэд гарсан тооны кубээс зун хасах. 3 гэнэ. Нэг тоог 12-оор нэмэгдүүлээд гарсан тооны кубээс зун хасах 3 байсан гэж. За энэ ямар тоо юм болоо гэж. За 2 талын куб зэрэгшлэхээр энэ маань хасах 3-ын куб болчих. Тэгэхээр x дээр нэмэх нь 12-ийн хас 3-ийн куб гэдэг маань хас 27. Тэгэхээр 12 хойшоод хасагдахаар хас 39 буюу зөв хариу нь энэ хариу. За нэг хэлбэрчлэнаа. За энэ нэг хуваартамч бүтэнийг язгуур 2 хүрчүүл хийгээд. Тэгэхээр эндээс язгуур 2-ыг язгуур 2 зөвөр 2 нэмэх нь 4 хуваах нь язгуур 2. Тэгэхээр 6 хуваах нь язгуур 2. За дахиад хосомгоор нөрчилчнэ. Тэгэхээр хүртэл дээр нь 6 язгуур 2, доор нь болохоор 2. Хураагдаад 3 язгуур 2 буюу зөв хариу энэ байна. За энэний утгыг олно гэж байна. Хоёулаа язгуур хэмжээний үржүүллээ 16. Нөгөө хоёр маань хоёулаа куб язгуур хэмжээний язгуур болон үржүүлчих. Тэгэхээр хасах нь. За 16 болохоор язгуураас 4 гарчна. Хасах 8 чинь хасах 2-ын куб. Тэгэхээр хариу нь хасах 8 гарах нэ. За хасах 8 гэдэг дан тодорхой хуваарийг ир арсеналаас чөлөөл. Гур бүл хуваарийн язгууруу батгах гэсэн. За бүгд ир арсеналаас чөлөөлөхдөө энийхээ хосомгоор нүртэд өгчнө. Тэгэхээр 18-ийг үрчгэн 4-өөс хэн язгууртлаа доор нь нэмэгтэй хасахтай үржүүллээ. 4-ийн квадратаас нь язгууртлогийн квадрат. Тэгэхээр энэ маань 18-ийг үрчгэн 4-өөс хэн язгууртлоо 4-ийн квадрат 16, язгуур 7-ийн квадрат 7. Тэгэхээр энэ маань 9, 18-ийг үрчин 4-өөс хэн язгуур 7. Тэгээд нэрээ сайхан хураач тий. Тэгэхээр 2-ийг үрчих нь 4-өөс хэн язгуур 7.
тэр хаалтад татад үрчлэхээр 120.8-аас нь 2.7. За, кубэсдар n тэг 128 биш, тэг n-ийг хэлбэрчлэг чинь. Тэгэхээр бүгдэр кубэсдар n-ийг баха 8, ног дүрмч нь тос бүрээс нь кубэсдар гаргач. 8-аас кубэсдар гар 2. Тэр кубэсдар n маань бидэрт өгөгдсөн шүү дээ. Баха нь 2 гэхээр 0.14-гээд 120. За, энэ доорхоос эрэг утгатай итер хэлийг олгоё нэ. За, энэ маань болохоор язгуур дээр 2 маань язгуур дээр 3-аас бага томж хасч байгаа чинь хасах таа гарна. За, энэ болохоор 2-оос нь язгуур дээр 7. За, 2 гэдэг маань юу байхгүй юу? За, язгуур дээр 4 гэсэн. Хасах нь язгуур дээр 7 гэхээр энэ бол хасах таа. За, нөгөө дээр нь байдгүй шүү. За, тэндээс юм би нөө их хөлбрөөс нь харчвал нөгөө хөлбрөөд нарагдана. За, энэ бол ингээ орчихъя. За, 3 суртай 5 0-ын 5 3-ын цэн 26 энэ тоонд хийчих шиг чи. За, тэгэхээр бүгд эндээс чиглэл цэн нь шүү дээ 3-ын цэн зэрэгт нь 26 гинэ. Тэгэхээр хэрэв энэ тэгэхээр 27-аас арай бага таа гэсэн үг шүү дээ. 27 нь 3-ын куб баггүй. Тэгэхээр c бол ямар ч гэсэн 3-аас л бага таа байна. За, өшөө 3-ын хэдийн кубээс арай бага юм гэсэн чинь энэ маань 26 маань 27-ийг өртөл чинь 2-ын куб 8-аас л их тоо шүү дээ. 8. За, тэгэхээр энэ бол ямарсан 2-оос их тоо гэсэн. C бол 2-оос их тоо, 2-оос 3-аар дах тоо, 2-аар нийт чинь тийм тоо. За, 0.5 хэр ойлгомжтой 2-оос бага том чинь BC хэрэгд бол C нэх. За, дараа нь 3 суртай 5. За, 3 суртай 5 маань болохоор юу вэ гэсэн чинь ямар ч байсан 3-т 9-ос багта. А 3 суртай дараагийнх нь болохоор 3-т 9-ын 2 ахгүй юу? 2-оос багта. За, 3-т 3-аас л их. Тэгэхээр энэ бол 1-ээс их тоо. Тэгэхээр 1.1-тэй тоо юм ба штэ. Тэгэхээр 1.1-тэй тоо байна гэдэг чинь манайх нөгөө B маань хамгийн бага юм штэ 0.5. Тэгэхээр хамгийн их нь C. Тэгээ манай B хамгийн бага A нь болохоор тоомтай юм штэ. Тэгэхээр манай хариу нь B нь хамгийн бага, тэгээд А C гэж ингэж хэрэгтэнэ шүү. За, 133-ыг харъя. За, бас энийг ч нэг ч. За, B нь бол 2 гэсэн тоо. За, дараа нь А нь болохоор 3 суртай 5 гэдэг маань болохоор шүү дээ. Ямар ч байсан 3 суртай 9-оос бага тахгүй. Тэгэхээр 2-оос бага тоо. А ямар тооноос их юм гэсэн чинь 3-тай 3-аас юм их. Тэгэхээр 1-ээс их тоо. Тэгэхээр А бол нэг 1.1-тэй тооц. Тэгэхээр А, Б 2-ийн хувьд л ямар ч байсан Б нэх юм байна. За, одоо юугаас C-гээс өндрөх юм. Тэгэхээр 3-ийн C зэрэгт нь 2 гэж. Тэгэхээр эндээс би C-г олохын тулд 2 талаас нь 3 суртай логарифм болгоод авчих л да. Аа, 3 суртай логарифм нэмж тавьж байгаа л гэсэн үг шүү. Тэгэхээр логарифм 3 суртай энд нас адилхан 3-тай 2 гэж. Тэгэхээр C чинь логарифм чинь нар хөшөө харахаар 3-тай 3 чинь 1 чинь C бол 3 суртай 2 юм байна. Тэгэхээр 3-тай 2 гэж манай 3-тай 5-аас багтаа шүү дээ. 3-тай 5 маань манай А хариу нь байгаа. Тэгэхээр нээс багтаа чи энэ маань C хамгийн бага юм байна. Тэгэхээр C A B гэсэн ийм хариу байх юм шүү. За, дараа нь 134. За, эндээс бүгд тэ 3-ийн гэсэн хүртүр дээрх зэрэг нь 2 логарифмын хооронд хасч байна. Тэгэхээр ижил сурт хэмжээ 27-оо 3-та хуваад өгч. Тэгэхээр 9 болчих. Тэгээд логарифм 2 суртай 3. Тэгэхээр эндээс логарифм 2 суртай 3. 9 болохоор бүгд эрэ 2 суртай 3-ийн квадрат гэж. Тэгээ 2-оо өгшө гаргачихна. Тэгэхээр эндээс 3-ийн логарифм 2 суртай 3. 2-ийг өгшө гарлаа. Логарифм 2 суртай 3. Хатаад манай хариу нь 3-ийн буюу 9 гэдэг тоо гарах нэ. Тэгэхээр манай хариу нь 9 гэдэг хариу шүү. За, дараа нь нэг. За, 8-ийн гэсний зэрэг нь баха жоохон сонирм бичгдсэн мэт ингэч. За, эндээс болохоор яах вэ гэсэн чинь манайх 5 суртай 1 гэдэг бол 0. Логарифмын ард 1 үйл дандаа 0 гэдэг. Тэгэхээр энэ дээдлийнх нь 0 болчих юм шиг. Тэгэхээр 5 суртай 4-ийг бахан логарифм нь 5 суртай 8. За, тэнгууд 5 суртай 4 гэдэг маань 2-ийн квадрат. 8 гэдэг маань 5 суртай 2-ийн куб гэсэн үг. Тэгэхээр бүгд тэ яах юм гэсэн 2 гэсэн зэрэг нь үржигдэн
энэ хоёр гэсэн зэрэг бас ууш, гурав гэсэн зэрэг ууш өрчгдөн. Тэгэхээр 5 суртаа 2 хуваардар 3-ийг өрчгөн логарифм, 5 суртаа 2 логарифм. Тэгээд манай 8-ийн зэрэгч. Тэгэний хуваалт чинь хариу нь 8-ийн 3/2. Гэтэл манай 8 ч юу вэ гэж чи 2-ийн куб. Тэгээд 3/2 зэрэг. Тэгэхээр 3-д нараагдаад 2-ийн квадрат буюу 4. За 4 гэсэн хариулт авахны. За нэг хэлбэрчилнаа. За хоёул 4 суйртай. Тэжлэхэн суйртай 2000 бүтээр үржүүлж байгаа юм чинь зэргүүдийн хооронд нь нэмчин. Тэгэхээр логарифм 3 суйртай язгуур 2 асах 1 дээр нэмэх нь логарифм 3 суйртай язгуур 2 дээр нэмэх 1. За энэ язгуурнаас тусдаа шүү. За тэгэхээр одоо энэ зүйл бүтээр яах юм гэсэн чинь нэмж байгаа юм чад үржүүлнэ. Логарифмын ард байгаа хоёр илэрхийлээ үрчүүлнэ. Ижил суйртай 3 суйртай бүрдэлээр нэмж байгаа чинь энэ хоёрыг үрчүүлнэ. Тэгэхээр язгуур 2 дээр нэмэх нэгийг язгуур 2-оос авах нэгээр үрчлэхээр язгуур 2-ын квадрат нь 2, 1-ийн квадрат нь 1. Тэгэхээр эндээс 4-ийн логарифм 3 суйртай 1. 3-тай 1 маань болохоор 0. Тэгэхээр 4-ийн 0 зэрэг манай хариу нь 1 гээд энэ хариу юм байна. За 1. За логарифм 3 суйртай логарифм 2 суртай. За энэ маань одоо юу гэсэн бичлэг юм бэ гэсэн чинь 4-ийн зэрэгт. Тэгээд бичигүүж 2 зэрэг үзэхгүй. Тэгэхээр 4-ийн куб эсвэл 3-ийн 1 зэрэгтийг гадвар нь дахиад 2-ийн 1 зэрэгт шилжүүлж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ нь үржигдээд 4-ийн 6-ийн 1 зэрэгт гэсэн үг. За тэгэхээр 4 бүр нэм өснө 2 болгоч нэр амар юм шиг дараа. За одоо яасан гэсэн логарифм 3 суртай. Логарифм 2 суртай. 4 чинь 2-ийн квадрат гэх. Тэгэхээр 2-ийн квадрат зэрэгтийг үрчих нь 6-1. Тэгээд энэ логарифмын ард тооны зэрэг үргэлжшээ гарнаа. Тэгэхээр логарифм 3 суртай энэ маань 3-1 болоод үрчих нь 2 суртай 2. Тэгсэн чинь 2 суртай 2 ч юм гэж нэг шүү дээ. Тэгэхээр манайх явж явж 3 суртай 3-1 болсон. За 3-1 ч юу вэ гэсэн чинь 3-ийн хасхны зэрэг. Хасхныг зэрэг ууршаа үржигдээд хасхны үтэн 3-3 маа 1. Тэгэхээр хариу нь хасхныг гэдэг хариу ахны аар. За дараа нь за логарифм дотроос 10 суртал логарифмыг ээлжээд авчдаг. 10 суртал. Тэгэхэд 1000 маа 10-ийн куб. За логарифмын 3 гэсэн ууршаа үржигдээд натурал логарифм ийг үрчгэн 3 ууршаа гараад 10-10 маа 1. За ийм болчих. За логарифмад үржүүлж амч нийл болгоно. ln y нэмэх нь ln 3. ln гэдэг нь y суртал логарифм гэх учраас энэ илэрхийл маань 1 болчихно. Тэгэхээр хариу нь 1 дээр нэмэх нь ln 3 буюу энэ b хариу юм шүү. За 130-аас энэ илэрхийл ятгий болтоо. За мэдээж үржүүлээд гаргавал чадна л да. Хитэр хийх байгаа учраас бүгд тэрэ хэлбэр утгыг батъя. За энд 2018 байгаа чи би юу 2018-ыг a гэж ортолчих. Түүнд эндээс 2019 бол А дээр нэмэх нь 1, 2017 бол А-аас 1, 2018 ч А-ийн квадрат гэхгүй. Чин 7 томьёогоор задлахаар А-ийн квадрат засах нь 1, тэгээ хасах нь А-квадрат хураагдаад манай хариу зөв зөвөр сайхан хасах нь гарах юм шинэ. Хасах нь гэдэг хариу нь B хариу юм байна. За сүүлийнх нь 2018-ийн ард ямар хоёр тоо бичвэл манай тоо 55-д хуваагдах вэ? Бидний хоёр тоо бичиж байгаа. За тэгэхээр 55 хуваагдах хэвээр 55-д тоо маань юу юм гэж 5-ыг үрчгэн 11. Тэгэхээр 5-д хуваагдах 11 тоо шинжийг хоёрыг нь хангах хэвээр юм байна. 5-д хуваагдах тул манай энэ B гэсэн тоо маань эсвэл 5 эсвэл тэг байх хэвээр. За тэгэхээр би одоо нэг 2 янз руу хийл та. 2018 А гэснээ 5 гэж болох юм байна. Эсвэл манай 2018 гэснээ А гэснээ тэг гэж болох юм. За одоо энийг 11-д хуваагдахаар болноо. За 11 тоог тооны шинжнийх ингээ 3-3-аар ингээ тасалдаг. Тэгтээ би нэг ингээгээр ингээч. Одоо энэ тоог оронгоор задвал юм баа гэсэн үг ш. 2018 арда 2 тэгтээ нэмэх нь А гэдэг маань 10-ийн өр юм чинь 10А. Нэмэх нь 5 гэдэг чи. За миний доотлох нь 2018 арда 2 тэгтээ 10А нэмэх нь тэгэх нь шаардлагагүй те. За энэ тоол 11 тоог хатгар гэсэн үг байхгүй. Тэгэхээр би одоо 2018 тэгдэг гэсэн энэ тоого ингээд 11-т хуваая. За 1-ээр өглөө 11 91 болчихно. 8-ээр өглөө 88. Тэгэхээр энд 3 11-с нэмсэр 3 тий 38.
38-3-аар өглөө, 33 цаана 50 гэхээр 4-өөр өглөө, 44 цаана 6, 60-45-аар өгөөд 55 гэхээр цаана 5 үлдэгдэл гарч байна. Өөрөөр юу гэсэн юм бэ гэвч манайх энэ тоо маань 2018 гэд энэ тоо маань болохоор 18345-ыг өрчих нь 11 нэмэх нь 5 гэдэгтэй гарч байгаа юм шиг. Нэмэх нь 10а, нэмэх нь 5. За доотлох нь адилхан энийг өрчих нь 11 нэмэх нь 5, нэмэх нь 10а. За энэ тоо 11 тугаагдж байх гэсэн. Тэгэхээр энэ ингээ 11 тугаагдж байгаа бид шаардлагагүй. Тэгэхээр одоо энийг олно гэсэн үг шүү дээ. Эндээс одоо би 10 дээр нэмэх нь 10а, 11 тугаагдж байгаа нь а болно. Энд дээр болохоор 10а дээр нэмэх нь 5 нь 11 тугаагдж байгаа а болно гэсэн үг. За одоо тэгвэл энэ чи би ааг орн хэдийг тэгвэл 11 тугаагдах вэ гэсэн үг. Тэгэхээр 10-ыг хаалнаас гаргах чинь л да 1 дээр нэмэх нь а. Тэгэхээр энэ тоо маань 11 тугаагдах хэвээр. Тэгээд 11 тугаагдтаах нь а чинь цэвэрт хамгийн ихдээ 9. Тэгэхээр 1-ээс 9 их зүртлэх таг таад 11 тугаагдахгүй шүү. Тэгэхээр манай эндээс а маань юу ах хэвээр. Энэ 10 маань 11 тугаагдахгүй шүү. Тэгэхээр 1 дээр нэмэх нь а л 11 тугаагдах хэвээр. Тэгэхээр 11 тугаагдах боломжгүй гэсэн хамгийн дэдэл та 9 гэж хэлнэ. Тэгэхээр ийм байх боломж байхгүй. За дараагийнх нь бол эндээс 5-ыг гаргах чинь аа. Тэгэхээр 2а дээр нэмэх нь 1. За гэтэл манай 5 бол 11 тугаагдахгүй юм чи 11 тугаахын тулд 2а дээр нэмэх нь 11 нь л 11 тугаагдах хэвээр. А маань цэвэр юм чи хамгийн ихдээ 9 ихэд л 18 дээр нэг нэмэхээр 19 болчихно. Тэгэхээр 19-с баг 11 тугаагдах тоохор 11 маань л өөрөө байна. Тэгэхээр эндээс 2а маань 0-лоод манай а маань тэг гэсэн цэвэр юм чи. Тэгэхээр а маань тэг гэсэн цэвэр байна гэхээр манайх тэг тэг гэж сүүлийн 2 цифр гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэг тэг буюу манай А арга байна.